явж гин үү? Одоохон анагийн хоёр дуу төвчээр тэ хүлээж заа ёо. За. Үлцний гамбрын орой аавын нэрээр ажилласан нэрээр өгнө үү? Тийм бүгдийн нэрэж болохгүй. Орой аав нэрээр ажилласаараа гамбраа идэж штэ. Анаа хичээлтэй болох шүү. Анаагийн хоёр дахь томоо тааж гараа за. За. Баярлалаа. Баяртай. Баяртай. Дүүн хэцэн бэ? Дүүн нүгтэй. Яг нүгтэй. Аав төрлөөсөн гадрин талын аваад идчихэ. Талын аваад идчихээ. Хаана аав дүүн? Ширээн дээр орсон. Ширээн дээр орсон. Наша гараа дээр. Хулгай цолгоч энэ таа явчих. Яга хулгай хийж байгаа. Яга хулгай хийж байгаа. Анука, сирэчээ!